Сэмэтэнэм IT чицгийн миний юм даа байна. Энэ удаагийн бичлэгээр Atcoder гэдэг энэ сайтын талаар мэдээлэл хуваалцъя гэж бодож байна. Ер нь бол юуны сайт вэ гэх юм бол RAM бичдэг хүмүүс өөрхөн алгоритм ч юм өөрхөн чадвараа хоорондоо уралддаг иймэрхүү тэмцээн зохиогддог байгаа. Нэрийг нь хэр хурдан хэр зүв ажилтдаг код бич сайт байгаа. За энэ сайт нь болохоор Японы сайт. Тэгээд англи хэл рүү нь болгоод Японы сайт. Энийг нь болохоор англи хэл рүү болгочиход за харах юм бол ингээд ранкинг хүмүүсийн чадварыг нь ранкингтэй харагдсан байгаа. Иймэрхүү байдлаар өөрхөн чадвараа бусд орны хүмүүстэй харьцуулж үздэг ийм сайт байгаа. Одоо болохоор өөрөө бүртгүүлээд жоохон анхны код бичиж үзээд яаж явагдгийг хэрхэн хийдэг талаархыг та бүхэн танилцуулъя гэж бодож байна. За өмнө нь бүртгүүлж байгаагүй учраас бүртгүүлээд явъя. Ингээд ерөнхийдөө мэдээллүүдийг хэрэгтэй гэсэн мэдээлэлрүүг оруулаад за ингээд орцсон. За тэгээд за контест гэдэгт нь болохоор энэ болж гсэн контест юм уу одоо болгож байгаа контестүүд нь байгаа. Энэ донд нь өөрө бүртгүүлээд ямар шүү тэмцэн болохын хэзээ болохын гэсэн юм мэдээллүүд нь байгаа. Англи хэл бол юм заавалч хэрэгтэй болно гэсэн үг. Японы хэл мэддэг байх юм бол бас японоор ороод явах боломжтой. За тэгээд зарлагдж байгаа контестээс хамаарат шагналтай шагналгүй гэсэн бас янз янзын тэмцээнүүд болд юм байна. За тэгээд ранкинг нь болохоор ер нь хүмүүсийн үзүүлэлт харах боломжтой юм байна. За ийм сайт байна. За одоо болохоор контест интерт нь биш зүгээр асуултууд орсон байдаг гэсэн тэр асуултуудыг нь ажиллаад өөрийн чинь код хэр байна гэдгийг нь бас шалгах альсвал бусд хүмүүсийн хийсэн тухайн асуултан дээр ямар код бичсэн бэ гэдгийг нь бас үзэх боломжтой гэсэн тэрийг нь бас хийгээд үзье. Асуултуудыг нь болохоор өмнө нь болсон ийм тэмцээнүүд дээр орж байгаа иймэрхүү байдалтай оронгууд ийм асуултууд нь бичсэн. Тэгээд ямар ч утгаар болонгууд ямар байдлаар гарах вэ гэсэн байдлаар харагдцэг шинүүд нь өтнөгцөн байна. Ийм утгаар болох юм бол ийм утга гаргадаг. Ийм утга гэх юм бол иймэрхүү байдлаар гаргадаг гэх. Тэгээд тайлбарыг нь хийгээд өгцөн. За яг энийхэн дагуу код бичиж үзүүлнэ гэсэн үг. Тэгээд мөрхөн мэддэг, чаддаг, сайн хийж чаддаг хэлүүдээсээ бол энэ дундаас сонгоно гэсэн үг. Энэ дотор нь байгаа хэллэр нь алуугаар нь ч бичээд явах боломжтой гэсэн үг. Тэгээд кодоо энэ чинь бичнэ. Тэгээд сабмит хийх юм бол таны код итэн үнэлэгдэх юм гэсэн. Иймэрхүү дараалтаар явдаг байх нь. Би болохоор нэлээд хайж байгаа нэлээ амархан код хайгаад ирсэн байгаа. Хийхэд амархан. За тэгээд юу бичсэн байгаа гэх юм бол кодийнх нь ажиллах цаг нь болохоор 2 секунд, RAM-ыг нь болохоор 1 GB-ийн RAM гэдэг нь энэнийх нь оноо нь болохоор 100 оноо. Тэгээ асуулт нь болохоор үл мэдэгдэх integer төрлийн тоо бүхэлдээ R байна. Тэгээд тэр нь болохоор R radius-тэй дугуй тал байна. Radius 1 байх дугуйн талбайгаас хэдтэй хийх вэ гэдгийг нь болох юм байна. За тэгээд дараах нүхтлийг хангасан байх шаардлагатай гэж байна. R нь болохоор 1-с тэнцүү буюу их, 100-аас тэнцүү буюу баг. Тэгээд оруулж байгаа утга нь болохоор заавалч юу integer төрөл бүхэлдээ байх хэрэгтэй гэсэн юм юм байна. За тэгээд жишээ олгоод оруулцсан. Жишээг нь 2 гэж оруулах юм бол 4 гэж хариу нь гардаг байх гэсэн үг. 2 радиустай дугуйн талбай нь 1 радиустай дугуйгаас 4 дахин томоо гэж иймэрхүү байдлаар харуулна гэсэн үг. 100 байх юм бол 10,000 иймэрхүү байдлаар гарах нь гэдэг. Ингээд гаргахаар код бичээд үзье. За энэ удаад болохоор C нэмэх нэмэхээр C нэмэх нэмэхтэр код бичээд явчихъя.
За ингээд ажилуулад явуулаад үзэнгүүт нэгсэндээ дүн гарч ирж байна. Цоноо нь болохоор 100 оноо авч байна. Тэгээд энэ болохоор зөв хийсэн гэж. Энэ ажилтны цаг нь болохоор 1 миллисекунд. Зарцуулсан memory нь болохоор 256. За тэгээд наривчлаад харах юм бол ийм код бичиж өгсөн. Тэгээд рандомар ийм утгуудыг оруулж үтсэн байна. Тэгсэн чинь бүгдээр нь дээр нь ингээд зөв гарсан байна гэх. Иймэрхүү байдалтай гарч байна. За энийг нь гэн саяныхаар биш жоохон алдаатайгаар үзгэр яахыг нь жоохон үзье. Гэн. Алдаатай байх юм бол иймэрхүү байдлаар алдаатай байна гэж зааж өгд. Оноо бас өгдөггүй юм байна. За тэгээд янз янзын асуултууд байгаа тул бас мөн шагналтай тэмцээнүүд бас явагддаг юм байна. Тийм учраас та өөрхөн чадварыг сорих, бусд хүмүүсийг хэрхэн код бичиж байгааг нь бас энэ дотроос харах боломжтой юм байна. Энэ all resource руу орж яваад энэ хүн ямар код бичсэн байна гэдгийг нь бас харах боломжтой юм байна. Бусд хүмүүсийн бичсэн кодуудыг нь бас энэ асуултыг хэрхэн бичсэн байна вэ гэдгийг нь бас харах боломжтой ийм сайт байгаамаа. За тэгэхэд ингэснээрээ хүмүүс ер нь ямар шиг код бичдэг юм байна. Өөрийнх нь юун дээр алдсан юм байна. Ингиж бичихгүй илүү гоё бичих юм байна гэсэн зүйлүүдийг энэ сайтаас мэдж авах боломжтой байх гэж бодож байна. Код бичих чадвараа сайн мундаг хүмүүсийн кодыг харж улам сайжруулцгаая. Анхааралтай байсанд баярлалаа. Бичлэгийг дуустал үзсэн танд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Subscribe хийгээд манай шинэ бичлэгүүдийг цаг болтохгүй хүлээж аваарай.